Орчин гардаг. Тийм, нэлээд өндөр. Өө, өндөр гарч байна. 8 сул орж ирж шүү дээ. Өдөртөө оройдоо л бид нар чинь гэртээ цугладаг болохоор за нэг ойролцоогоор 90 хэдэн мянган төгрөг. За, яг сүүлийн үед ажил ихтэй тэрийг мэдэж чадаагүй манай эхнэр нэмэгдсэн байна шүү гэж над руу тэгж л. Айлуудтай л адилхан мөнгө төлдөг, сардаа нэг 40-оос 60 мянган төгрөг цахилгаандаа. Тэр чинь нэг 200-аад мянган төгрөг. Метр квадратаас хамаарал янз бүр. 95 мянгаас 120 30 гарчтэй заримдаа. Одоо аймаар нэмэгдсэн гэсэн нэхэмжлэх эрээгүй. Бараг хоёр дахин нэмэгдэх байхаа. Манай эхнэр бол аягүй тодорхой хэлсэн. 70-аас 80 гардаг байсан. Одоо 120 30 гараад байна. Тог цахилгаан, ус, СӨХ бүх юм ороод нэгдсэн ийм төлбөр төлөгддөг учраас. Тэг ямар ч лээс нэг бүх юм нийлээд нэг 250 мянга бол байдаг. Одоо бол нэмэгдсэн. Тэгээ 300 мегаватт гээд тооцвол нэг 80 мянга орчим юм уу да. Тэр орчим л байгаа болов уу гэж бодож байна. Яагаад гэхээр манайд нэг өөр бусад айлуудаас илүү хэрэглээний тийм зүйл байхгүй.